туршлагаас суралцаач гэж хүссэн. Висконсин гэдэг нэг Америкийн мужид амьдардаг байсан. Тэгээд тэр 2 жил би нэр өгтэй ингээд үйлчлэхтэй аягүй их зүйлийг сурч авсан. Тэгээд би тэр сурсан зүйлээ таарах тавалцсан. Тэгээд миний тэр сурсан зүйл одоо ингээд яг манай Монгол нэр өгтэй анги нэгдэж эхэлж байгаа. Ийг нэгтгэж хэрэг болох уу гэж найдчихэ. За тэгээд эхлээд нь миний байсан нэр өгтэй анги болохоор нэг 20 төгт байсан. Тэгээд яаж зохион байгуулсан байсан бэ гэвэл эхлээд нь нэр өгтэй анги удирдахч гэдэг эхлээд нь дуудлагуудын бичлээ ярьчи. Эхлээд нэр өгтэй анги удирдахч гэж байгаа. Тэгээд тэр нь болохоор зүгээр нэг ихчээр сонгогч сонгогдсон байсан. Тэгээд дараагийнх нь болохоор нэр өгтэй ангийн удирдахчийн туслах гэдэг. Тэр нь болохоор миний дуудлага байсан. Тэгчээд тэр хоёр дуудлагын дараа багш нар тэгээд манад 20 төгт байсан болохоор 6 багштай байсан. Гэтэ тэр 6 багш нар дандаа нэг хос гэр бүлийн 2 хүн, эхтэй эмэгтэй 2 хүн. Тэгээд голцоо тэр манай миний явжсэн тэр тойрог болохоор нэлээд настай хүмүүс байдаг гэсэн. Тэгээд хүүхдүүд нь том болоод багш нар нь ингээд хүүхдүүд нь тустай гарцсан. Тэгээд дандаа дуудлага авсан хүмүүс нь тийм настай 2 ах ихч 2 байсан. Тэгээд 6 хүн нийлээ 6 гэхдээ 3 хос ингээд дуудагдсан байсан. Тэгэхээр 20 хүүхдэд 8 хүн байсан байгаа чи тээ. Нийтдээ цогтой 8 хүн. Мэдээж хэрэг ингээд яг арим ёсол дуусны дараа ингээд хүмүүс хоорондоо яриад хүүхдээ хэсэгтээ арчиж өгөн нэг ангид арчиж ингээд тийм нэг 10 минутын нэг завсарлагааны юм шиг үеэдэг тээ. Тэгээ зарим хүүхдүүдийн ээж аав аягүй хурдан хүүхдүүдээ нэг ангид арчиж аваад ирдэг байсан. Тэгэхээр тэр үед нь бид нар юу хийжсэн бэ гэвэл нэг яг иймэрхүү хэмжээний нэг том ангитай байсан. Тэгээд хүүхдүүдийг ээж аав нь хүүхдүүдэд авчирч өгөхэд ингээд 2-3 юм ширээ намхан ширээ засцсан. Тэгээ намхан ширээнийх нь хажуугаар яг өөрсдийнх нь хэмжээний жижигэн сандлууд идэв чтэй. Сандлууд тавьчаад тэгээд дандаа ингээд зурагтай номнууд. Гадаад ирсэн Монгол ном багхгүй байсан. Тэгээд нэг иймэрхүү нэг янз бүрийн зурагтай янз бүрийн номнууд ингээд ширээн дээр тавьчихна. Тэгээд хүүхдүүд орж ирээд зүгээр ингээд анги дотор гүрдэд авахгүй. Орж ирээд суугаад нэг багш нар хой сайн уу тэрээ сайн уу тэг ингээд хүлээж аваад тэр ном ингээд ширээн дээр нь тавьчихна. Тэгээд хүүхдүүд өөрсдөө ингээд 7 хоног болгоно яг адилхан юм хийдэг болохоор бүр сурчдаг. Орж ирээд шууд сандал дээр суугаад тэгээд юу ном үзлэг ч юм уу. Айдс нэг эвлүүлдэг ном одон тоглоомнууд идэг шүү дээ. Тэ пазл гэдэг тийм тоглоомнууд тавьчихдаг байсан. Тэнгүүд нөө хүүхдүүд ч орж ирээд бусад бүх хүүхдүүд орж ирсэл төрүүлж орж ирсэн хүүхдүүд нь суугаад зургтаа ном үзэх ч юм уу. Айдс пазлаар тоглох ч юм уу. Тэгтээ зарим хүүхдүүд нь уйлж мэсэн үед нь нөгөө багш нар очиод хажууд нь суугаад тий. Айлхоор ээж аас нь холдуулаад хажууд нь суугаад тайвшруулах тийм аягаар ихний нэг 10 минут ингээ өнгөрчдөг байсан. Тэгээд бүх хүүхдүүд цугларсны дараа мэдээж хэрэг бид нээлттэй хийн. Тэгээд хидийгээр тэр 18 сартаас 3 настай хүүхдүүд нэр ангид байдаг тий. Хидийгээр тийм жоохон насны хүүхдүүд зарим дөнгөж орж ирж байгаа хүүхдүүд уйлн ээж аваа саман. Тийм болохоор айлхоор олон нэран ангид дуудагдсан дуудлах хүмүүс байх нь айгүй хэрэгтэй байдаг байсан. За тэгээд нэгтэй ингэнгүүт хэдийгээр тэр жоохон насны хүүхдүүд ч гэсэн хамгийн гол зорилго нь юм бэ гэвэл хүүхдүүдэд сургаалыг заах тий. Мэдээж хэрэг тэднэр гэртээ сурж байгааг тий. Яг нэран хүүхдийн ангилт тэр хүүхдүүдийн хувьд хамгийн анхны тэнгэрлэг хэсгийн талаар сурах тийм яг тийм альбиасы тэр байр нь болж гжсэн. За тэгээд нэгтэй хийгээд мэдээж хэрэг дууга дуулна. Жохон хүүхдээ тэд нэр залбирна. А тэгээд нэгтэй эсний хадараар бид нар юу хийдэг гэсэн мэгэл энэ мэдээж хэрэг тойрог бол өөр маягаар хийнэ л дээ. Зөвхөн энэ миний яг явжсэн тойрог болохоор ийм маягаар бид нар хийдэг байсан. За тэгээд тэгээ танаа нэрэ хүүхдтэй анги кичнээ хүүхдтэйг би мэдхгүй байна. Одоо жишээлбэл 20 хүүхдтэй байгаа үедээ бид нэр анги 2 хуваадаг гэсэн дандаа. Нэг дор ингээд 20 дүнд нь хичээлээ заахгүй, 20 хүүхд цугтаа сууж аваад үйл ажиллагаа явуулахгүй тэгдэггүй байсан. 2 хуваадаг байсан. Тэгээ 2 хоногт 3 багш нь тий 4 багш нэг ангид нь ороод тэгээ 2 удирдагч нь нөгөө нэг 2 багш нь нөгөө нэг 2 нэг хостойгоо цуг. Тэгэхээр 4 багш болчих учраас ингээд ороод 10 хоног ингээд хуваагд 4 багштай. Ингээд орчдөг байсан. Тэгэхээр ингээд эхнийх нь анги нь үйл ажиллагаа тий хичээлтэйгээ ойролцоо бодог ямар нэгэн үйл ажиллагаа хийж штэ тий одоо зураг боддог ч юм уу. Ямар нэгэн тэр хичээлийнхаа сэдвтэй холбоотой юм яахад нөгөө анги нь хичээлээ сурч тий одоо энэ нэг нэр ангийн хүүхдийн юу гарын алгаа тий тэрний хадгаа хичээлээ зоо тэрнтэй холбоотой үйл ажиллагаа тэрнтэй холбоотой тэр зүйлийг нөгөө анги нь хийж ахшаа тий. Тэгэл голцоо нэг 10 минут болдог байсан. 10-10 минут гэдэг ингээд 10 минут ингээд өнгөрчлээ. Эхний 10 минут ингээд цуглараад өнгөрчнө. Дараагийн 5 минут нь нээлттэй ажиллагаа. Тэгээд дараагийн 10 минут нь эхний цаг ихнэ хичээлнэ. Тэгээд орсныхаа дараа хөгжмийн цаг гэж бас байдаг байсан. Хэдийгээр тэд жоохон хөгжөж гисэн хөгжмийн ангийн
дууг сурах хэрэгтэй. Тэгээ хөгжмийн цангаа бид нар яаж хийдэг гэсэн юм бэ гэхээр 20 хүүхдээ бүгдэн цуг том өрөөнд ингээд оруулчих. Тэр бидний байсан анги маань ингээд яг ингэж хугаагддаг анги байсан. Тийм болохоор аюу амар байдаг гэсэн. Нэг 10 хүүхдээ нэг жижиг ангид нь оруулаад ингээд дундуур нь нэг цад нэг 10 нь орчдөг. Тэгэхээр аюу боломжтой байдаг гэсэн. Хөгжмийн анги болохоор бөөнөр нэг ангид ингээд тойруулт суулгаад зөвхөн багш нар нүгдчихдэг байсан. 6 багш нүгдээд. Тэгээ тэр бид нар хөгжмийн ангийг яаж хийдэг гэсэн юм бэ? Би зөвхөн сая ингээд Монголын хүүхдийн дууг харж илаа л да. Энд дээр болохоор аюу цөөхөн байлаа. Тэгээ одоо нэг янз бүрийн тэг юм дараа л яхана дээр айгүй хорчуулагдаж гарч байгаа юм байна лээ. Тэш нэр дунууд саяны бол шинэ. Тэг бид нар болохоор юу хийдэг гэсэн бэ гээд ингээ хүүхдээ ингээ тойрог суцсан багч ингээд нэг ууттай. Тэг уутан дотор яг тэр дуутайгаа холбоотой материалууд хийчихнэ. Тамаар ингээд хүүхдээ чиж болно ингээд сонх юм бол ий бүхний хүүхдэд уулдагч юм тий. Тэг ингээд яг 7 нас яхаа хэдийгээр адилхан дууч гэсэн хүүхдүүд яг ингээд адилхан дууга тэгжиж сурдаг. Олон удаа тий дахин дахин болцсноо. А тэгээд заримдаа ингэж хүүхдүүд өмжиж мөнхийн ингээд суугаад байх сонирхолгүй байна. Тэгэхээр одоо ингээд нэг альжаа юугийн тайлах ч гэдэг юм уу хөдөлгөөнтэй нэг дуу муудуулах хэрэгтэй байдаг. Тэгэхээр нэг монгол төр дуулж болдог тий. Хөл толгой мөр ам гэдэг ингээд тэрийг одоо тэрийг дуулдаа хэрэг нэг хүүхд нэг ийм хүн жижигэн юу сонгох юм бол ингээд бүх нь хөдөлдөг. Тэгвэл тэрийг дуулна. Ингээд хүүхдүүд яг ингээд яг ийм их маягаар мэдээ юу дуулж болно. Энэ арын сүмний зурагт хийж олно. Тэнцээ болохоор энэ дээр болохоор арын сүмний дуу байсан. Их хэзэн арын надад арын сүм өгсөн гэх тээ. Тэр дууг дуулдаг ч юм уу. Тэгээ ингээд яг тэрнтэйгээ холбоотой Иесусийн зургийг хийх юм бол янз бүрийн дуу дуулж болно. Би бурхны үгтэйгч дуулж болно. Адисэл тэг яг Иесустэй холбоотой тэр бүх дуунуудыг дуулж олно. Адисэл зүвийг чихгээд бид нар дуудуулсан шүү дээ. Тэрэн дээр бид нар зүвийг сонгоод бүгж гэдэг шүү дээ. Бүгж хийчих жол. Хэрэв тэр бүгжийг хэн нэгэн энэ хүүхдүүд ямар нэгэн сонх юм бол тэр дууг дуулна. Тэр айгүй олон дуунуудыг ингээд одоо 20 хүүхдтэй бол 20 дууд дуулчихраа байхгүй тий. Хүүхдүүд айгүй дуртай байдаг гэсэн дэр юм. Тэгэж дууных нь цаг нь бараг тэгэл 15-20 минут дууны цаг зарцуулчихдаг байсан. Тэгээд тэгээд дууныхаа цагийг хийж байгаа ингээд тэр хооронд нь за 20 хүүхдтэйгээд одоо 30 минут болдаг ч юм уу тий. Тэр хооронд нь нэра хүүхдийн анги өдөрдөгч туслах хоёр нь ингээд нэг хөнгөн 100 шийддэг тий. Бид нэр тэрийг бэлддэг байсан. Нэг том ангид охтууд хүүхдүүд оролцсон. Гэтэ ингээ юуг нь хаалны хаацсан болохоор тэд нар харагдахгүй нөгөөдлөгийн өрөөнийхөө нөгөө хэсэгт нь бас нөгөө жижигхэн жижигхэн ширээнүүдээрээ бүгдийг цэвэрлээд голцоо өгдөг юм болохоор бичэн ч юм уу тий альсвал нэгдээ устай ингээ тийм жижигхэн зууш ингээ жижигхэн жижигхэн ингээ цаасан дээр тавиад ингээд бэлдээ тавьчихдаг байсан. Тэгээд нөгөөдөл чинь дууны хаангаас гараад ирэнгүүт нөгөөдөл чинь гарч ирэл бөөм баяр ингээд снак нэг нэг зууш нь бэлэн болцсон. Гарч ирэл яг санал дээр суугаад гэхдээ зууш идэхдээ өмнө ч гэсэн бид нар залбирдаг. За одоо бүгд нэр зууш ажиллая. Тэгээд аль хор тийм алхам тутамд нь дандаа сүмтэй холбоотой тий. Тэднэрт аль хор хоолны өмнө залбирх хэрэгтэй. Тийм их баг баг зүйлээр дамжуулаад тийм сураатай холбоотой зүйлүүд дандаа заадаг байсан. Тэгээд за нэг зууш гэхдээ дахиад нэг 20 минут болно. Жохон хөвгдөд чи удаан айдна. Тэрний хандараа өөртөө нь цэвэрлүүлнэ. Тэгээ одоо ингээд багш нар нэг жижигэн хогийн сав байраад за эдд тусан бол хийгэрэг л тий. Багш нар нь хураахгүй өөртөө нь цэвэрлүүлээд янзлаа. Тэрний хадараа дахиад хичээлээ орно. Яг нэг ангид хичээлээ орох зөвхөн үйл ажиллагаа явагдчихсан байх шүү. Тэнгүүд дараагийн сүүлийн 20 минут ч юм уу тий. Хичээлээ дахиж оруулаад тэгээд яг сүүлийн 10 минутанд нь ээж аав нэрж авахаас өмнө юу хийдэвсэн бэ гэвэл хоёр янзын үйл ажиллагаа хийж болно. Нэг нь болохоор зүгээр ингээд ширээнүүд дээр янз бүрийн баримлын шавар маавар ингээд тавьчихдаг. Хүүхдүүд тэгэл сүүлийн 10 минутаа чөлөөтэй зүгээр баримлын шавараар тоглоно л тий. Аль сүүл ингээд том тоглоом гэд нэрлэгдсэн юм том гэр тоглоомнууд байдаг байсан. Тэгээ тийм тоглоомнуудаар тоглодог ч юм уу. Тэр их 7 хоног болно өөрчлөл. Нэг 7 хоногт нь баримлын шавараар тоглоно. Нэг 7 хоногт нь тэгээ том тоглоомоор тоглоно гэд. Тэгээ сүүлийн 10 минут өнгөрчдөг байсан. Сүүлийн тэгж яг манай юу нэрэ анги 2 цаг өнгөрдөг байсан. Тэгээд мэдээжэрэг хамгийн гол зүйл нь юу байсан бэ гэвэл хор хүүхдүүдийг уйд авахгүй. Тэгээд хоёрдугаарт нь тэр нэрэ анги 2 цагийн дотор хүүхдүүд зүгээр л ингээд дан тоглоомор тоглох биш. Сайн мэдээтэй холбоотой, сургаалтай холбоотой дуу сурах. Сургаалын талаар те ямар нэгэн мэдлэгтэй болох. Хүүхдүүд аягүй дуртай байдаг байсан. Манай юу хаан улс төргийн хүүхдийн хэсэг яг хийгээд эхэлсэн байсан. Ингээд манай 2 цагаас тардаг хаан улс төрг. Тэнгүүд заримдаа нөх хүүхдүүд чи 2 болгох нь ингээд гараад гүйчдэг. Бид нар хэзээ ч хүүхдүүдийг гаргадаггүй. Зөвхөн аав ээж нь ирж авахаар л тэр хүүхд гардаг. Тэгээд мэдээжэр хүүхдүүд чи нэг үйл ажиллагаан дээр зураг ботсон ч юм уу ямар нэгэн юм хийцэн байгаа шүү дээ тий. Тэр хийсэн юм аа тэр хүүхдээ өгч гаргам. Тэгэхээр манай нөө миний байсан хуучин байсан зэрэг тойрогт яадаг гэсэн байгуул би яг нэг надад очиж авах хэрэгсээ зав болцсон. Та нар хэд хийж олно л дээ. Том даун дээр
жижигэн жижигэн юм нэг кармаа шиг юм хийгээд тэгээд дээр нь ингээд юм шахац цагсан дээр те нэг манай хаяад гэдэг юм дээр нарны цэцэр зураа. Тэгээд тэр хүүхдийн зургийг хамгийн анх нэг 18 сартаа хат нь орж ирэхэд зургийг нь аваад тэр нарны цэцэр дээр байгаад тэгээд тэгээд Иесус Христ намайг нарны цэцэр болохыг хүсэж ингээд тэр ингээд бичиждэг байсан. Тэгэхээр тэр хүүхдийн зорилго нь юм бэ гэвэл те 3 нас хүрэхэд тэр нарны цэцэр болж юу хүүхдийн ангид шилжиж одно гэсэн тийм зорилготой. Тэгээд юун дээр нэгэд жишгэн тэр хаман дээр наачдаг байсан. Тэгээд мэдээж хэрэг 3 нас хүрэх гэж байгаа ойрхон болж байгаа хүүхдүүдээ алдны ёсоор юу хүүхдийн хэсэгт хүлээлгэж өгнө. Гэтэ тэдний мэдээж ер нь нэг хуваалцах цагт ерөөсөө сууж үзээг байгаа шүү дээ. Тэ нэр ангийн хүүхдүүд чинь тэгэхээр тэр хүүхдүүдээ яг нэр ангиас юуруу хүүхдийн хэсэг рүү орох үед нь яг нэг хуваалцах цаг гэж та нар хамгийн ихний удаад хийдэг анхныхаа цаг тийм. Тэрэнд нь авчирч суудлуулдаг. Бүгд нь ийм нэг тийм нэг сан нарны цэцэр гэсэн тийм малгай өмсгөл бүгдийг ингээд багшин дагуулчихлаа. Яг шэрн таймны бүгдэнд нь суулгахгүй нэг ихний 10-15 минутын суулгаад нэг иймэрхүү байд юм аа гэх тийм ингээд үзүүлээд сүүлийн 3 нас хүрч байгаа хүүхдүүдээ 2-3 удаа тгээ суулгачаар яг айгүй амархан хүүхдийн хэсэг нэр ангиас хүүхдийн хэсэг рүү ордог болдог байсан. Тэгээ манай Монголд аягүй олон юм жижиг хөөрхөөр хата авцтай юу номнууд байдаг юм билээ тийм нөхөн үсэг гэдэг юмудад тэгээд яг хөө манай юуны тиймэрхүү ингээд номд тавьчих хүүхдэд аягүй дуртай тийм бас тийм модон нэг юмуд эвлүүлэг тоглоомуд оюу ухаанд нь ч гэсэн аягүй зүгээр тийм миний байсан юу тойр ус юу ээж аа оролт байсан хамаагүй ойлуулаад хүүхдэд 2 удаа 2 бүтэн сар 3 бүтэн сар ойлн ойрлн чарлн хамаагүй тэгэл бид нар хүүхдүүд яг орж ирэл хаалга ачна ёс ээж аав нь оролтгүй ээж аав нь ч авчичихгүй тийм тэгэл 3 бүтэн сарын дараа хүүхдүүдээ яванда сурчдаг тийм болохоор аль болох хангалттай юу нэраа хүүхдийн дуудлагатай хүмүүсээ байлаа айгу зүгээр юм бэл тээ ааха тэгэл аль болох чамтрахгүй тийм болохоор нэг голцоо дандаа насан төрсэн хүүхдүүд нөөсө том болсон тийм хүмүүсийг айгу дууддаг байсан хүүхдүүдтэй айгу тийм туршлагатай болсон тийм хүмүүсийг айгу дууддаг гэсэн залуу хүмүүсээсээ илүү тийм хүмүүсийг айгу дууддаг байсан тэрийг бол ерөөсөө ээж ууйлж ингээд ээж нь ерөөсөө авчичихгүй тэгэл хүчил ээж аав нь яв гэж явуулчихдаг бас тэгжиж л сурахгүй бол тэр ээж аав нь ирээд хамбал тэр хөвгт хизээч сурахгүй хизээч тасахгүй тийм ч үнэн сугаал томлуулаад байх шамын гол нь энэ хүмүүсийн хамгийн анхны алхам нь юу юм бэ гэвэл тэ одоо сургаалын талаар сурч хамгийн анхны алхам хийж байгаа газар нь юу юм бэ гэвэл нэрэн анги тийм л ойлгохоор 5 минут 10 минутын ч гэсэн сургаалтаа холбоотой хичээлийг заах хэрэгтэй тэгээд тэгжиж тэр хүмүүс яванда хүүхдийн ангид ороход нэр ийм аягаар ордог шүү гэдгийг мэдээд авчихсан бол цаашдаа уу аяг хэрэгтэй байхгүй магадгүй манай Монгол орны хувьд өөрөж магадгүй зарим нэрэн анги 5 хүүхдтэй ч гэж болно тийм тэгвэл 4 багш хахад хангалттай яа тийм хамаагүй 5 хүнд 4 багш зарим нэг хүүхд магадгүй уйлж иж магадгүй тийм тэгэхээр бол аль хангалттай дуудлагатай хүмүүсийн хувьд айгүй юу юм байлаа айгүй боломжтой юм байлаа. Тэгээ би төгсгэлтэн зүгээр өөр хакерчлыг хуваалцаад нам би яг нэрэн ангид дуудлагатай хат манай хүүхд 18 сар хөвжилсэн. Тэгээд тийм болохоор би яг 2 жил хүүхд таац нэрэн ангид байсан. Нэрэн ангиас үнэхээр айгүй их юм сурч авдаг. Тэгээд жоохон хүүхдэд айгүй хөөрхөн. Тэд рүүгээс ингээл яг нэг ингээд яг ийм маягаар бид энэ явд түшгэ мэдээл авчихсан бол ингээл сүүлдээ ингээд 2-3 удаа ирснийхаа дараа ингээл орж ирэл номнуудаа хараад нэвлүүлэг тоглоом хараад нүдэн ингээл томроод баярлал ирдэг болчихдээ юм байлаа. Тийм болохоор үнэхээр хүүхдийн хэсгийн дуудлага гэдэг нь айгүй онцгой дуудлага. Тэгээд би өөрөө 3 хүүхдтэй. Тэгээд хүүхдийн хэсэгт ажиллаж байгаа ахын эгч нарт өргөж талархаж явдаг. Яа гэвэл та нарыг дамжуулаад тий бидний хүүхдүүд сургаалын талаар сайн мэдлийн талаар ийм их зүйлийг сурч авч байгаа гэдэг би бас таарт хэлмээр энэ үнэхээр сургаал үнэн сүм үнэн гэдгийг минь мэдэн тэгээд энэ бүхэн Иесус Христосийн нэрээр